За тэгээд ориглыгаа манай ориглч одоо анх ерөөсөө оюуны төв сургууль 99 онд үүсгэн байгуулагч манай коридорт идэг шүү дээ. Та нар анзарч ирсэн бол хамгийн ихний нэг юм 7 хүүхдийн тойрог болцсон зогсцсон хүүхдүүд чинь нэг нь ахгүй юу? Одоо та нар сургууль дээр очихоор ингээ коридор дээр энэ юм биш тэгээ харан заяа. Тэгээ тийм болохоор ориглыгаа одоо яг ингээ сургуульдаа анх орж исэн дурсамжаасаа магадгүй оюуны төв сургуулийнхаа сурж исэн үеийнхаа дурсамжаас хуваалцаач. За, окей. За ёстой л нэрэ бид нар чинь бүтээгдэхүүн гэж ярьдаг бол яг оюуны төв сургуулийн бүр 100% бүтээгдэхүүн бий байгаа байхгүй тий. Яг 1-р ангиас 1999 онд амар дээр үе сасагж байна. 99 онд яг намайг 1-р ангид орох тэр жил манай сургууль байгуулагдчихсэн тий. Тэгээ яг бүр ингээ анханасаа сурсан. Тэгээд ерөөсөл энэ бол маш гайхамшигтай түүх байхаас өөр одоо юу гэж хэлэх вэ те. Энэ үнэхээр гайхамшигтай. Яг тэгэхээр зүгээр л наад захаас нь хэлэхэд л би 1-р ангиасаа тухайн цаг үед чинь тийм байгаагүй шүү дээ. 1-р ангиасаа англи хэл үзээд 1-р ангиасаа компьютертой ингээ харьцаа сурч исэн байхгүй. За тухайн үед мэдээж одоо бүр ингээ нэг айхтар компьютерийг бүр амар үзэх гэхээс илүү одоо жишээл бид нар ингээ хүүхдүүд болохоор компьютер тоглоал нөгөө кейбордтойгоо харьцаж сураал гэл бүх юмнуудыг 1-р ангиасаа бүх юм эхэлсэн. Тэгээ тэр зүйл бол одоо тухайн цаг үед бол одоо үе тэнгийнхэнтэйгээ харьцуулах юм бол бид нар айгүй тийм илүү л сураад байна да. Ямар гоё боломж биднэрт ингээ гараад ирсэн юм бэ те гэж боддог байлаа. Тэгээд ер нь бол нөгөө хувийн сургууль гээл те гүнзгийрүүлсэн сургалттай гэдэг ийм маш олон зүйлсүүд биднэрт айгүй тийм давуу тал болж ирж исэн санагдаж байна. Тэгээд анхандаа манай сургууль чинь шууд 10 жилтэй байгаагүй маа. Анх баг сургууль байгаад ингээд айгүй явж ирсэн. Тэгээд ямар ч тач маш гоё. Бусад орчинтойгоо дэлхийн ертөнцтэй танилцаад англи хэл сураад ингээд явж ирсэн. Аль 99 он 2000 оны үед. Тэгээд би өнөө өглөө бас бодоод ижлээ. Юу вэ? Би чинь 2008 онд төгссөн байхгүй юу? Тэгсэн чинь ингээд одоо бүр 17 жил өнгөрцөн байгаад байдаг. Бүр төсөөлөхөргүй бас их байна. Манай чинь хэдэн он төрсөн бэлээ? 8 он. Тий. 8 он 9 он төрж исэн хүмүүсийг төрхөөс нь бүр хэдэн жилийн өмнө би ингээд оюуны төв сургуулаа бүр төгссөн байж таарад байгаа байхгүй юу. Гэтэл ингээд цаг хугацаа нэг талаасаа хурдан байна. Тэгэхээр нөгөө талаасаа бас ингээд маш нөгөө консистент гэдэг үлээ тий. Одоо жишээлбэл миний үед бас бид нэр хараахан та хэдтэйгээ адилхан ингээд гадаадд явах боломж арай байгаагүй. Гадаад багш нар ирдэг байсан. Гэхдээ гадаадд бид нар бол явж чадаагүй шүү дээ. Би тэгэхэд хамгийн анх одоо хилийн дэсийг 2010 онд 2-р курсын оюутан багтаа яг таа чи ингээд Америкт ирж илаа. Тэгээд таад маань бол маш гоё санагдчихэж байна. За тэгэд манай ангийн бас Мөнх Эрдэнэ гэдээ бас найз өгдөг. Тэгээд бит хоёр чи ерөөсөө яг нэгээсээ ингээд сураад дунд нь ямар ч нөө тасрахгүйгээр те яг л 10 жилээ дуусгаж ирсэн. Тэгээ их сонирхолтой бас л нэг онцлог гэх юм бол ингээд сая 99 онд одоо бид ч 1-р ангид орсон ирнэ. 8 онд төгссөн. Тэгээ тэр одоо бас л тухайн үед бид нэр их л гоё боломж гэж харж ирсэн шүү дээ. Тэгээд ер нь бол оюуны төв сургуулийн маань дурсамж нэг зүйлээр бол зогсохгүй л дээ. Маш олон зүйл урлаг, спорт тэгээд одоо мэдээж бас нэг онцлж одоо санагддаг зүйл гэхээр нөө зан чанарын хичээлүүд байсан. Ялангуяа. За би яг бүгдийн санахгүй байгаас одоо жишээл ингээл order lines гэл тээ. Order lines өөр юу вэ? Truthfulness, diligence гэл ингээл зан чанарын хичээлүүдийг бүр зан чанарын хүрээлэнгээс амар өндөр түвшинд ингээд амар гоё юм сурах одоо юм материал дээр бид нэг сурдаг байсан. Манай сургуульд тухайн үед хүртэл ингээд бүр сургуулийн хаан дээр ингээд бүгд байдаг байсан шүү дээ. Тэгээд тухайн цагт миний мэдхээр л Монголд ямар ч сургуультыг тиймэрхүү сургалтын систем байгаагүй. Тэгээд одоо бид нар ингээд сонсдог штэ ингээд за Япон гэл ингээд гадны орнууд яриа л та бүр багаас нь ахуулаад нөгөө боловсрал гэхээс илүү хувь хүнийг ингээд хөгжүүлэх гэл ингээд гэтэл яг үндэ оюуны төв сургууль маань нэг тийм л байсан байна. Тэгээд одоо бодоход тэгээд нэг талаараа ингээд академик боловсролоор үнэхээр илүү гоё зүйлсүүд бидэрт байсан. Математик, англи хэл, компьютерийн гүнзгийрүүлсэн сургалттай гэж явж байсан. Тэгээд тэгсэн хэрнээ хувь хүний нөө дотоод зүрх сэтгэлийг ингээд бас одоо формашн хийхтэй хөгжүүлэх зүйл айгүйх байсан байна. Тэгээд энэ зүйлд айгүйх талархдаг. Тийм зүйл байна. За өөр чинь юу лээ? Тэгээ сургууль дээр одоо сурагч байхад те ингээд одоо ингээд бодохоор магадгүй чиний хувьд яг сурагч байхдаа би ингэсэн маань өнөөдөр миний энэ үеийн
одоо ийм байхад минь тусалсан ч гэдэг юм уу те. Эсвэл тэр үедээ би нэг ингэсэн байсан бол бас бүр ингэх байсан юм ч юм уу гэдэг юм уу. Тийм бодлууд одоо төрдгөө. Магадгүй одоо манай сурагчид те яг одоо би нэр яах ёстой юм болоо гэж бодож байгаа юм байж магадгүй те. За яг мэдээж хамгийн дөрөнд одоо бүр яг энэ одоо мэрэгжил сонголт гэл бид нар яг ярьдаг л да. Гэтэ чинь бүр амар гоё том хэрнээ амар exciting сэдв багхгүй юу. За жишээлбэл түрүүн бийсэн 2010 онд би яг оюутан болсон үедээ анх нөгөө гадаад явж үзэж байгаа учраас яг та нар шиг анх удаа Америкт ирээд анх удаа ингээд Америкийн ихтэй сургууль коллежуудаар ингээд аялаад үзэж байхад ямар олон төрлийн мэрэгжил байд юм бэ гэж яг тухайд бас бодож исэн. Тэгээд яг одоо ингээд яг сая оюуны захирлын асуултаар ингээд бодох юм бол хэрвээ одоо бүр илүү яг та нар шиг л гэсэн үг байхгүй юу? Бүр яг 10 жилээ бүр төгсгөөсөө ингээ өмнө яг бас 10 жилийнхаа насан дээр гадаад яваад нүд тайлаад олон зүйлийг үзсэн бол энэ мэрэгжил сонголт за цаашлах юм бол яг нэг хувь хүний бүр өөрийн нэг одоо vision дуудлага чи яг одоо ажил хийх гэдэг бол яг өөрийнхөө хувь хүн би хэн болсон бэ гэдэг энэ би хэн бэ гэдгийнхаа илэрхийлж байгаа хүн магадгүй нэг л хэсэг шүү дээ. Гэхдээ энэ дэлхийн ертөнцийн дээр чи ингээд амар олон төрлийн Монголд хизээч өмнө сонсож байгаагүй юм мэрэгжиллүүд ажил хөдөлмөр одоо маш олон зүйл байд юмаа гэдгийг бол тухайн үед мэдчихсэн. Тэгэхээр одоо яг үндэ миний үед тийм зүйл байсан бол гэж бодож болох байсан зүйлс нь өнөөдөр ингээд та хэдийн үед бэлдсэн юм шиг харагдаж байна. Тэ? Би одоо тэг бодчихлоо шүү. Би хэрвээ 10 жилдээ оюуны төвд байхдаа бүр ингээд гадаадд яваад ингээд юм үзсэн бол би мэрэгжил сонголт ч юм уу маш олон зүйл дээр бүр илүү ч нүд нэгдэх байсан юм уу гэж бас бодож байсан. Яг тэгэхээр миний үед бас яг 10 жилдээ ер нь одоо ингээд бодохоор айгүй сайн сурагчдын нэг байсан. Дандаа олимпиаданд оролцсон. Дандаа олимпиаданд оролцсон. Гэхдээ хинэттэй яг миний хувьд л их хинэттэй. Нэг ч удаа яг нэг юм нөгөө алт мөнгө хүрэл медаль авч үзээгүй санагдаад байна. Дандаа нэг юм 5 6 8 10 гээ яваад байдаг байсан. Дүүргийн олимпиад яагаад ч. Гэхдээ тэр чинь мэдээж сургах өөрийнхөө хүрээнд бол ингээд сургуулийнхаа хүрээнд ер нь айгүй сайн сураа яваад байдаг гэсэн. Тийм. Тэгээд гэхдээ мэрэгжил сонголтын дээр бас би ингээд нилээн нөгөө сорилттой тулгарч ирсэн байхгүй. Бүр ингээд яг яах вэ гэж бас жоохон мэдхээ байгаад. Тэгээ бас нэг юм шалаанд ороод яах вэ гэж бодож ирсэн. Гэхдээ тэр зүйл бол мэдээж дараа маш сайнаар шийдэгдэж байсан л та. Гэхдээ тийм нэг зүйл байна. Та манай тэрүүгээ гоё асуулт асуумаар байгаа юм шиг. Гитар хідүүлээс өчсөн. Оо, янз. Тэгвэл нилээн цөөх шүү дээ. Миний бодож байгаагаар хамгийн ихтэй 14-өөс 17-8 байлуу. За цөөхөндөө бид чинь нэг 10 маруулаач үлээ. Тий 10 баруун 9 8 байлуу ялла нэг 10-аас ер нь 18-8-ийн хооронд байлуу да. Тий 8 улаач бас байсан үе байж байна. Одоо би бас юу яхад хүүхдүүд одоо ингээ манай энд чинь ингээд дандаа 9-өөс 8 9 10 11-р ангийнхан байгаа шүү дээ тий. Тэгэхээр яг энэ насандаа ер нь одоо манай хүүхдүүд дүүнартаа тий чи яг юу зөвлөмөр байна. Тэгээ одоо магадгүй чи манай оргил одоо Америкийн нэгдсэн улсад за дэлхийд бас нэлээд том рейтингтэй хүлээн зөвшөөрөгдөг энэ Wheaton гэдэг коллежийн Global Leadership гэх бүр тий одоо дэлхийн олон улсын манлайлал гэдэг сэдвээр саяхан ингээ магистра хамгааллаа шүү дээ тий. Тэгэхээр яг энэ сургуульд ингээд ороод энэ хэмжээнд байхад магадгүй одоо энд сурж байгаа дүүнер чинь одоо 20 жилийн дараа бас нэг хин нэгэн болцсон л дараагийн дүүнертэй яриа сууж явах л та. Тэгэхээр яг энэ үед магадгүй та чиний зүгээс дүүнертаа юу захимаар санагдчих. Маш нэг чухал зүйл бол хувь хүний нөгөө өөртөө гэхээсээ илүү бурханд найдаад тэгээд яг бурхантай хамт өөртөө маш тийм итгэлтэй байх хувь хүний тэр дотоод зан чанар амар чухал байхгүй тий. Тэгээд бусдаас нөгөө нийгмийн юм зүйлсүүдээс нөлөөлөл авалгүйгээр өөрийнхөө дотор юм бүр бат итгэл үнэмшилтэй байна гэдэг ер нь бол өстой амьдралын тулгуур да. Тий. Тэгээд за мэдээч нэг практик зүйл би бас хэлхийг хүсэж байна. Тэгээд надад нэг хүн тэгж хэлж ирсэн байхгүй юу? Анх би их сургуулаа төгсөж ирсэн. Дөнгөж. Ер нь бол за тий их сургуулаа яг төгсөх жил дээр ингээ ажлын байр руу ингээ гарах гээд. Тэгээ тэр жил дээр нэг хэлж ирсэн юу гэхээр за ер нь ориглоо хичээнд юу шүү? Ер нь ингээ нийгэмдэр бол ингээ маш олон төрлийн хүмүүс байгаа.
Маш олон төрлийн хүмүүс байгаа. За ингээ ууж иддэг хүмүүс ч байна. За ингээ шоуз ингээ нарийнад явдаг хүмүүс байна. Яг үндэ энэ бол ингээ нийгэм маань энэнгээр дүүрээ. Хаач очисон ер нь бол ингээд энэ зүйл ингээд бидний амьдрал байх болно. Таны хүрээлэлд, чиний хүрээлэлд байх болно. А гэхдээ байхдаа ер нь бол нэг гарчээ. За уучи, идчихээ, ингэчээ гэдэг зүйл бол чамд ирэх болно. Гэхдээ энд үгүй гэж хэлэхээсээ бити айгаарай гэж хэлж байсан юм. Яг тэгэхээр бид нар ихэнхдээ би бол мэднэ л дээ. Маш олон залуучууд ингээл найзуутай ингээл явж байгаа болохоор яг энэ зүйл бидний амьдралд үнэхээр ч ирдэг. Тэгээ үнэхээр ч маш олон нь энэ дээр санаа зовоод алддаг буюу ер нь бол энэ дээр үгүй гэж хэлж чаддаггүй. Үгүйгээд хэлчих юм бол би энэ хамт олон дотор байж чадахгүй байх үү дээ. Үгүйгээд хэлчихвэл би ингээд нэг ганцаардчихгүй дээ гэж яг боддог. Яг уу тийм мэдрэмжүүд ихэндээ л шүү. Зөвхөн ихэндээ ирдэг. Заримдаа ингээд нэг хэсэгхэн хугацаанд нэг тусгаарлагдаад байгаа юм шиг юм болдог. Гэхдээ л эцсийн үр дүн нь үнэхээр үгүй гэж хэлсэн нь одоо ялдаг гэх үү. Эсвэл яг өөрийнхөө үнэхээр тэр доторх хүнийг зүв байгаад аваад үлдчихдэг. Дараа нь хамгийн гоё нь юу вэ гэхээр тэр үгүй гэж хэлсэн хүмүүс чинь эргээгээд та нарыг үнэхээр үнэлдэг юм л. Тэрийг бол би үнэхээр амьдрал дээр мэдэрсэн. Ингээл хамт олноор ажилд ингээ яалаа. Ингээл тавтахын өрөө гарнаа гэж ярьдаг үстэй тий. Тэх болгонд би болохоор зүгээр явдаг байсан юм. Зүгээр хамт гоё ингээ хоол идэнэ. Хамт ингээ өрөө гараа хоол идэнэ. За ах ихчнэр яадаг вэ гэхээр за ингээд юм ууж муух гад ингээ явлаа. Ориглоо гэдэг инглээ. Би зүгээр л маш илдгээр үгүйгээ хэлчихдэг гэсэн. Тэр юусоо санаа зовж үгүй уучлаарай мууч. Үгүй уучлаарай. Би гоо хамт баймаар байна. Яг тэр надад нөгөө тэр хүмүүсээс санаа зовоод авах юм байхгүй гэдгийг л би өөртөө авчихгүй юу? Үгүй. Тэгэл ихэндээ ямар сони маань ингээл ингэжсэн сүулт нь үнэхээр ааст оргилж өстө хотлаа гэж баг 2 жил ярьж исэн хүн 3 дахь жилээсээ окей ориглоо чи бол үнэхээр ийм хүн шүү. Чи бол үнэхээр сайн залуу шүү. Ийм шүү гэд маш эргээр намайг байхгүй хад өөр хүмүүстэй ингээ ярьж исэн. Ингээд манай компани даяар ингээ за компани даяар нь чи манай хилдэс даяар яригдчихсэн тийм зүйл бас байдаг. Тэгээд энэ бас нөгөө хувь хүний дотоод үн цэн те үнэлэмжинд аягүй чухал байдаг. Мэдээж мэрэгжилтэй холбоотой гэж хэлэхэд та хэд маань үнэхээр л одоо яг туулаад явж байгаа байхгүй. Одоо жишээлбэл та хэд маань ингээ Монголдоо л байгаад байвал энийг ярих нь нэг өөр. Америкт ирсэн учраас та хэд яг нэг гоё процесс дундуур явж байна. Тэр нь юу гэхээр маш олон Америкийн болон дэлхийн сургуулиудыг судлаарай. За миний жишээ гэх юм бол би Америкт анх удаа ирээд одоо спорт менежмент байсан баха. Яг уу би яг тийм спортын төрлийн хүн биш л дээ. Гэхдээ би юу гэж бодсон бэ? Хизээч спорт менежмент гээд одоо та одоо ингээ том хөл бөмбөгийн ч юм уу сагсан бөмбөгийн одоо багийн юмыг үздэг үстэй. Тэр том хэдэн мянган хүнтэй стадионыг зөвхөн менеж хийдэг бүр ингээ бакалавраар нь сурдаг мэрэгжил байна гэвэл яг уу би бүр ингээ гайхажсэн байхгүй. Бүхэл бүтэн 4 жил бакалавр сураад мэрэгжил нь болохоор ийм том дэлхийн хэмжээний том багийн спорт стадионы бүх менежментийг хийдэг тэр том одоо тэр чинь хангамж те ивент гэдэг ингээд ивент менежмент спортын багийн зөвхөн мерчендайз гэл те маш олон том юм ертөнц байдаг. Тэгээд энэ болгоныг Америкт бол би ингээд анх удаас ингээд сургуулаар нь яваад хөтөлбөрүүдийг хараад хөөх ийм мэрэгжил гэж одоо бүр байдаг байсан юм бах та. Би бүр амьдралдаа ийм юм байдаг гэж мэдээгүй штэ гэж тухайн үед бол бодож ирсэн. Тэгэхээр та хэд маань тийм гоё олон зүйлсүүдийг их мэдэх юм гоё зүйл дээр явж явах шиг байна. Тэгээд энэ дээр аюу баяртай. Тэгээ одоо жишээ нөгөө манай оргилчин бас нөгөө их сургуулаа төгсөн оюу толгойд ажиллаж исэн шүү дээ. Тэг бүр тэгэл ингээ Монголдо одоо хүн болгоны баг мөрөөддөг газар ингээ ажиллаж исэн хэрнээ. Тэгээ одоо ингээ амар зөрөгтэйгээр гараад ингээ сурахыг сонгоод байна шүү дээ. Тэгэхээр чи эн чин бас яг ингээ энэ шийдвэр яг юунаас болов те дахиад нөгөө бурхны зөвхт байдал түүний хаанчлал гэдэг юм дээр байна уу? Эсвэл өөр шалтгаан байсан уу чамд? За ерөөсөө л ийм шүү дээ манайхаа. За та хэд ингэ бодохгүй. Ер нь бол ингээд мөнгө л байвал ч гэдэг юм уу. За одоо юу гэдэг. Ер нь хүмүүсийн нэг нийтлэг одоо мэдээж энэ дэлхий дээр ингээд гоё олж авахыг хүсдэг зүйл бол мөнгө ч гэдэг юм уу. Нэр алдар боловсрал мэдлэг гэл ингээд явна л та цаашаа олон лист явна те. За яг инженеэр нь зүгээр яг мөнгө ярьчих ихнийх олон юм ба. Мөнгө л байвал ер нь ингээд амар сайхан амьдрдаггүй талаар ер нь бол одоо бид нар зах цухаас нь ойлгоод эхэлж байгаа үстэй те. Тэгэхээр бидний эцсийн зорилго бас яг зөвхөн мөнгө олохтой бас биш байгаа даа сте тий. Бид нар үнэхээр мөнгөтэй л хүн хамгийн сайхан амьдардаг гэж бодчих юм бол яг үндэ энэ дэлхий дээр мөнгөтэй байгаад байгаа хэрнээ айгүй хэцүү амьдралаараа адгийн хэцүү амьдралаар амьдарч байгаа хүмүүс бас байгаа шүү дээ. Нөгөө талаараа мөнгөтэй ч гэсэн тэр хүн
өвчтөйч гэдэг маш олон ингээ хэцүү зүйл байдаг. Тэгэхээр би зөв юуг олж харсан бэ гэхээр хүн ерөөсөө зөв өөрийнхөө бүр ингээд одоо мэдээж бид нар бурханд итгэж явж тэ ойлгох. Өөрийнхөө бүр яг би хинбэ гэдэг тэр хувь хүний дуудлага алсын харааг л олох нь чухал байд юм байна. Тэр зүйл дээрээ хүн явах юм бол угаасаа хүссэн үсээгүй юу ч хийсэн нэгт өөрөө баяр хөөртэй, аз жаргалтай, тэгээд дээрэс нь угаасаа цаг хугацааны ирэхээр ингээм амжилттай явах нь тодорхой. Тэгэхээр тийм байран дээр сая оюутлахыг ярьлаа. Энэ ч гэсэн бас яг дахиад миний нэг гоё одоо миний гэхээс илүү бурхан яаж бидний та нарын амьдралд ажилдаг вэ гэдэг түүх байхгүй. Ерөөсөө дандаа ингээд амьдралын та нар одоо тун удахгүй 10 жилээсээ гараад их сургууль руу ч гэдэг юм ингээд яг дараагийнхаа нэг юм улирал руу орох гээд шүү дээ. Миний хувьд бол дандаа нэг улирлаас дараагийн улиралд орохын яг энэ дундын гүүр болсон цэгүүд дээр ер нь бол дандаа шүү. Одоо өнөөдрийг хүртэл дандаа ийм одоо эргэлзээнүүд ирдэг. Тэгээ бас амьдралд нэг юм хэцүү яах уу гэсэн нэг үе ирдэг. Тэгвэл би одоо ингээд хит олон тохиолдлын дараа ер нь бол ингээд итгэлтэй болж эхэлж байгаа. Тэгээ та дэдсэн энэ зүйлийг бас харчаасаа гэж хүсэж байна. Юу гэхээр ерөөсөө л номер 1-т нь нөгөө оюуны төв сургуулаа төгсөхөөс их сургууль руу шилжих цэг дээр эхэлж исэн бол яг хоёр дахь нь их сургуулаа төгсөөд сая оюутлахаа ажиллах тэр цэг дээр өрнөж исэн байхгүй. Дахиад юу болсон бэ гэсэн чинь дахиад би ч IT-ийн мэргэжилтэй. IT-гаар ингээд 4 жил сураад төгсгөлийн 4 дахь жил дээр нь бас нэг сони юм болсон. Дахиад ингээ эргэлзээд ихсэн. За би ер нь яг IT-гаар ер нь яг цаашаа яг юм техник IT-гаар ер нь явхад нэг л сонирхол санагдаа явчлаа гэдэг. Тэгээ та нарт яг төсөөлж байна ингээ 4 жил нэг юмараа мэрэгжил эзэмшиж байна гэдэг ингээ сурцсан чинь 4 дахь жил дээр за би яг энэнгээр бас явахгүй ч юм болов уу гэж бодчихвол таны амьдрал цаашаа их л бүрхэг харагдана үстэй тий. Уул нэг IT-ийн диплом авах гэдэг. Гэтэл би одоо IT-гаар ажиллахгүй гэхэр ч одоо цаашаа юу гэж амьдрах юм бэ те. Тэгээ би дахиад надад санаа зовлт ирсэн. Тэгтээ тэр үед би одоо бурханд ингээд талархаж байгаа юм нь дахиад хоёр дахь удаага за эзэн минь та нэг удаа миний амьдралд итгэмжтэй байсан юм чинь энэ удаа ч гэсэн би ингээд санаа зовох гэхээсээ илүү би нэгт танд итгэе. Гэхдээ би өөрөө хичээе. Ингээд нэгт тавих зүйлээ тавьсан. Үр дүнд нь би 6 сарын 15-нд сургуулаа төгсөөд 6 сарын 27 гэхэд одоо дэлхийд номер 2-т орж байгаа дэлхийн том уурхай Rio Tinto шүү дээ тий. Rio Tinto группийн одоо менеж хийдэг Монгол дахь оюутлахаа төсөл дээр ажилд орцсонгүйгээ явж ирсэн. Тэгээ мэдээж яг детальд нь юу болсон гэхээр бас л амар гоё юмнууд болно. Ярих юм бол дахиад удаан юм болно. Тэгээ ямар ч тач энэ бол оюутлахад одоо анх орж исэн бас нэг юм айгүй сонирхолтой түүх байна. Тэгээд оюутлахоос мэдээд дараа нь ингээд ажил дээр ингээд 5-6 жил ингээд маш мэрэгжлийн өндөр түвшинд ингээд хүмүүстэй гоё ажиллах тийм боломж надад гарч ирсэн. Дахиад яагаад тэр зүйлээс болоод одоо ингээд сурахад ингээд явж байна гэхээр дахиад нэрэ төрөний хэлдгээр бурханд итгэх итгэл хоёрт нь өөрийнхөө хувь хүний алсын хараа дуудлага гэдэг зүйлийг олж мэдэх гэдэгтэй л холбоотой. Тэгээ би яг үндэ таад одоо ингээд би ч одоо 33 таа байхгүй юу. Тэгээд 12 онд би бакалавра төгссөн гэхэр чи одоо хэдэн жилийн өмнө юм? 13 жилийн өмнө. Зарим хүмүүс чинь бакалавра хамгаалал магистр хамгаалах тохиол бас байна шүү дээ. Тэгэхэд миний хувьд өмнө нь маш 2-оос нэг лав 2 удаа бол би нэг удаа Австрал руу ч гэдэг юм уу нэг удаа ингээд хит хитэн газар мастраараа сурах ийм бодлууд болон боломжууд ч нээгдэжсэн. Гэхдээ тухайн үед бол би нэлээд ер нь бодож үзээд үгүй ээ энэ бол яг цаг нь биш. Тэгээ бас яг одоо миний сонирхолч биш гэдгийг мэдчихсэн. Тэгээд тэр мэн надад маш их тусалж ирсэн. Яг юу туслаад байна гэхээр нөгөө л зүг чигээ мэдээд байгаа байхгүй. За би бол яг надад ийм дуудлага алсын хараа байгаа. Хүн чинь ингээ ийшээ явна гэдгээ мэдчих юм бол нэг удаа нэг ийшээ алхаж үзээ буруу гэх юм бол дахиад ийшээ явахгүй байхгүй юу? Ийшээ би энэ рүү л явах хэрэгтэй гэж мэдчих. Тэгэхээр энэ бас аягүй чухлаа. За тэгээ ямар ч лсэн тодорхой хэмжээний оюуны төвөөс угшаалтай гоё амьдралынхаа жимиг те түүхийг хуваалцлаа шүү дээ тий. Тэгээд одоо хэцсэн. Тэгээ яг чиний хувьд ингээ оюуны төвийн чамд өгсөн оюуны төв сургуулийнхын чамд өгсөн үн цэнийг ингээд товчхон тоочвол үн цэн 17 жилийн өмнөх юмыг бодох болж штэ. Тийм. Ер нь л хувь хүний өөртөө тэр гоё итгэх те юмыг эргээр харах тэр итгэл. Тэгэхээр биднэрт өгж байгаа ерөөсөө энэ боловсрал те энэ гоё боломжуудыг ашиглаад би илүү
өөр олон зүйлс одоо бид нар дэлхийн хэдэн тэрбум хүмүүс шүү дээ. Энэ олон хүмүүсээс бас бид нар дахиад нэг шат илүү бид нар яваад байна да. Энэ зүйл. Тэгээд эн чинь өөрөө бас бидний дотор маш гоё үнэт зүйл байхгүй те. Надад боломж байгаа юм байна. Би цаашлах хэрэгтэй. Тэгээд би зөвхөн өөрийнхөө төлөө биш. Бусдын төлөө би ингээд цааш явах хэрэгтэй. Энэ үнэт зүйл. За, өөр асуулт байна уу? Тэжгүй те. За, окей. За, ямар ч лээсэн өнөөдөр ингээд гоё энэ боломжийг ашиглаад бас те сургуулийнхын төгсөгч нарыг бас ингээ Америкт нь ирж сонсож штэ бас. Тэгээ 30-ны өдөр бас хэдүүлээ орой эртхэн өглөө маш эрт гараад Чикагод очсны дараас манай төгсөгч нэм гэрэл бас та нартай уулзмаар байна гэсэн. Тэгээд нэм гэрлэгчтэй нас уулзах боломж байна. Бас нэг Намуна гэдэг төгсөгч маань бас би байгаа шүү гэж бас толбогдчихлээ. Тэгэхээр гих мэдчлэн янз бүрийн төгсөгчнөр бол байгаа шүү. За таад маань тэгээд маш чөлөөтэй яад гэвэл энэ хараа дэлхийн тэр бомтонгуудтай уулзахын тулд хүмүүс хэдэн тэрбум доллар төлж 20 минут тэр хүнтэй байж тэр хүний амнаас мэрэгүү ухаан авахын төлөө зориулдаг. Тэрэн шиг те та нарт оюуны төв сургуулиас угшилтай ийм ах эгч нарыг уулзна гэдэг бол өөр амар том үнц юм аахгүй юу? Тэр үнцнийг ашиглаж чадчихвэл чи хожино. Ашиглаж чадахгүй бол ингээл хогчно болно гэсэн үг. Боломжийг олдож чадахгүй л гэсэн үг. Тийм болохоор тэр боломжийг ашиглаж асууж сурна гэдэг чиг чухал шүү. За. Манай нөгөө 16-аас 17 хүүхэдтэй гэсэн шүү дээ анги. Тэгэхээр хоорондоо анги ч гоё коллективтэй байсан байх гэж байна. Гоё байсан шүү дээ. Яа тэгэхээр бид чинь зарим нь манай мөнхөө өтөр л нэгээсээ явсан болохоос ихэнх нь тэгэл дөрөөсөө 3-аас 4-өөсөө гэл ингээл хамт. Тэгээ хамгийн гол нь цөөхөн байхын даваа тал гэдэг чинь VIP гэдэг шиг л тэгэл цөөхөн хэдэн найзууд чинь тэгэл хэвээр гал л байдаг. Тэгээ айгүй гоё дотно. Намайг ахлах бүр ингээд сүүлийн 1 2 3 жил чөлөө арай олон болоо би тийч 16-д боллооч боллоо 14-лээч боллоо. Тэгэхэд бол тэгэл яг хөө мэдээж нэг тэрүүхэндээ нэг эхлээл нэг жоохон фракцлчих гээд байгаа ч юм уу ажиглагдчихлээсэн. Гэхдээ тэгэл цөөхүүлээ гэдэг чинь л өөрөө айгүй гоё тий. Ангийнхаа бүх хүүхдүүдийг мэднэ. Тэгэл тий. Юу таныг одоо ингээд та одоо Америк явсан шүү дээ. Тэгээд яг Америк явход яг Америкт сурахын тулд яг ямар хичээл дээрээ ер нь яг хичээж юм яг ямар хичээлээ үнзгий сайн үзье гэж ер нь одоо бодож байна та. Гоё асуулт шүү дээ тий. За англи хэл бол угаасаа л зөв. Тэрнээс илүү яг миний хувьд чинь Америкт ингээд сурж байгаа нь одоо бүр мастрын хөтөлбөрөөр сурж байгаа байхгүй тий. Бакалавр бол Монголд хамгаалсан. Мастраар Америкт сурахад бол мэдээж яг өөр хувь хүний ажил болон үйлчлэл тий. Эдний туршлага тэгээ тэр он жилүүд мэдээж илүү чухал. Тийм. Тэр одоо Монголд бэлтгэгдчихсэн яг он жилүүд нь бол яг миний хувьд бол аюул чухал. Түнс би яг нэг Америкт яг сурахын төлөө би нэг хайхтай бэлтгэл бол хийгээгүй л дээ. Мастрын төвшөнд бол тийм. Миний дэртээ тэргүй Монголд яг ингээд ажиллаад хөдөлмөрлж исэн он жилүүд маань шууд нөгөө requirement ингээ билээ авчижсэн. Тийм. Тэр их сонирхолтой. Яг уу бас нэг ихтгэл орж ирж байгаа зүйл нь юу гэхээр би яг Америкт л заавал сурыг гэдэг байдлаар олон сургуулиуд дээр сөөлцөлдөг. Тэгээ би нөгөө 2 дугаар курст байхдаа 2010 онд одоо яг энэ Illinois мужийн одоо яг энэ Wheaton гэдэг энэ коллеж дээр би яг та нар шиг 14 байсан би тэд. 14 сурагч 5 6 багш нартайгаа яг ингээд Техас мужаас ахуулаад Illinois руу ингээд явж илаа. Одоо ингээд Индиана эдрээр дамжаад бас л надад яг та нар шиг ингээд оюутан сурагч одоо ч оюутан л да. Сурагч байх үед ингээд гоё олдсон боломж нь тэр ихгүй. Тэгээд тэр үед одоо яг энэ сурж байгаа сургуулаараа айлчлаад тухайн үед маш гоё санагдчихсэн. Тэр дундаа Billy Graham гэж одоо маш алдартай одоо бүр үнэхээр сайн мэдээний одоо энэ мундаг хүн байгаа. Америкийн сүүлийн 5-аас 6 баха ерөнхийлөгчд тангараа өргөхт нь бүр ингэж бурхны өмнө те Библиэлд гар тавиулаад залбируулдаг. Нэгсэнд Америкийн бол одоо
үндэсний пастор гэж яригддаг байсан. Ийм хүний төгссөн сургуулихгүй. Одоо монголоор бол зөв нэрмжит гэж ярьдаг да. Тэрэн шиг. Тэгээд яг одоо нөгөө юм Христ итгэл боловсролын байгууллага дундаа болохоор Харвард гэж яригддаг баг сургуулихгүй. Айгүй мундаг сургууль. Маш олон одоо Христ итгэлд болон шинжлэх ухааны маш том одоо авторууд, зохиолчид яг энэ сургуулиас бас их айгүй гардаг. Одоо Англид бол Oxford, Cambridge гэж яригддаг адилхан. Америкт бол энэ Wheaton бол яг Христ итгч одоо энэ суйртай сургуулиуд одоо Christian Liberal Arts College гэж аахгүй. Энэ дундаа бол маш нэр хүндтэй тийм байдаг. Өөсөө юун дээр ярьж байгаа энэ нэр орч уу? Ямар хичээл? Тий, тий шүү дээ. Тий. Тэгэхээр ер нь бол би хинбэ гэдгээ маш гоё үргэлж өөрөөсөө асууж явах хэрэгтэй. Тэгээд цаг хугацааг алдахгүйгээр ер нь бол маш гоё ирээдүгээ бүтээгээ явж явах юм бол угаасаа Америкт ч байна уу, хаан ч байна те тэр сурах, ажиллах зүйл чинь гоё бэлтгэдэл юм. Witness Saxty баг үү? Бага шүү дээ. Бага. Тий. Бид нар Witness сургуулиар бид нар айлхна. Манай сургуулиар очино. Тий. Маш гоё кампусаар хэдүүлээ очиод бас танилцах нь. Манай сургуульд зан чанар даадаг шүү дээ. Аха. Зан чанарын хичээлтэй нэмэр яаж Өстөд тэр чигээр шүү дээ. Өстөд тэр чигээр нь л шүү дээ. Зүгээр л ингээл за би нэг бүр бодит шийлээ заяа. Би түрүүн оюутлахой компанид би бүр яг үндэ орж чадсан нууцаа хэлэх үү. Зан чанарын хичээл байсан бохгүй юу? Яг процесс нь юу болсон бэ гэхээр манай MIU-гийн төгсөгч ихч байсныг би дараа нь мэдчихэж байгаа. Нэг ихчтэй л уцаар ярьлаа. Би бүр амар инээдтэй. Гэтэ одоо дахиад бурхан ямар сайн бэ л гэдэг дээр тулна л та. Уурхаад ер нь IT-г ажилтан ер нь хэрэг байдаг юм бах таа гэж би боддог байсан боддоо. Мэдээж хүн болгоно мэдэхгүй юм байгаа тийм. Яг л бид нэр ингээд шатандагаа суралцаа. Уурхаа гэхэлээд тэгэл баг хүстэй л хэдэм баг гэж одоо. Ерөөсөө тийм одоо асар том юм уурхаан том юм төслийн ойлголт байхгүй бараг л их сургуулаа төгссөн байгаад байгаа юм да их сонирхолтой. Тэгээ би манай доод курсын нэг дүү маань дахиад нөгөө би өөрөө араас нь ингэж гүүгээг байхгүй. Доод курсын маань нэг дүү маань залгаад энийг IT-гийн компани л гэж хэлж байгаа. IT-гийн компаниг ажилтаа авах гэсэн та CV-г өгөөд үзэх юм уу гэл нэг мэйл өглөө. Ингээ. Тэгээ нөө сургуулаа төгснөхийн дараа л нөгөө мэйл рүү нэг амьсгаа авахаараа CV-гээ нэг апдейт хийгээл явуулсан. Тэр хүнтэй уцаар ярьсан нэг ажил байна гинэ. За ингээл ажлынх нь юуг нь үтсэн чинь нөгөө одоо өмнө говьд яг оюутлах уурхаа дээр ажиллах нэг ажил байна. Бодож байгаа л тэр чинь одоо 2008 он тэгэхээр чинь сая 200-ийн цалин гэдэг чинь өндөр байсан байхгүй юу? Дөнгөж бүр. Тийм тухайн үед бол сая 200 маш өндөр өртөөд орж исэн. Тэгэл аав ээч гэр бүлийнхэнтэйгээ ярьж байгаа л за ер нь хүмүүс явж байгаа юм чи одоо болохгүйгээд явах уу гэл явъя гэл нөгөө өгчтэй хэлсэн чинь огчээ. За дүүн орё тгий гэл материалаа өгье гэл гэсэн чи хүний авцсан гэдэгсэн. Хамгийн түрүүнд зүгээр нь уг хүн маань дотроо ингээд гарч ирсэн зүйл нь юу гэхээр тэгээ та надад наатаа эртгээ хэлж яах нь яасан бэ л гэж надад дотроо бодогдсон байхгүй. Гэтэл яг үндэ дахиад дотроо ингээд бодсон чи яг миний зан чанарын хичээл надад тухай толгойн бодож ирсэн. Ингээд төвчээртэй байх. Ингээд үргэлж эргээр ингээд буцаад хариулах маяг. Тэгээ би ингээд бодсноо гээд амар би саллаг айгүй мундагаар ингээд хариулсан баг. Тийм үү. За зүгээр. Угаасаа дахиад өөр зөндөө олон ажлын байр гарах баха гэвчээ. Та өөр ийм ажлын байр миний юм тохирсон ажлын байр гарах юм бол заавал дүүдээ хэлээрээ. Би бүр айгүй сонирхон шүү. Баярлаа. Тэгсэн чинь оройн нь над руу дахиад нэг ажлын байр гараад ирчлээ гэж хэлсэн. Би мэйлээ нэгээд үтсэн чинь би бүр мөр бүрийг нь уншихтаа би бүр ингээд ангаасан бохгүй. Бүр яг надад тохирсон ажил. Биш нөө яасан бэ гэхээр нөгөө IT-ийн ажил гээд амар ингээд гайхацсан байсан үе шүү дээ, санаж байна уу? Тэгсэн чинь бүр тэгсэн хэрнээ надад тохирсон ажил байсан бохгүй. Амар сайн. Бүр мөр болгоно. Тэгээд тэр ажил нь оюутлахын бүр төв офис дээр Улаанбаатар офист headquarter тий. Headquarter дээр нь оюутлахын ингээд бүр боордууд тий тузын захирал махирлуудтай ингээд уулзаад зураг мураг бүх юмыг зохицуулаад явдаг тийм ажил хийдэг л шүү дээ. Оюутлахын вебсайтыг хариуцдаг гэсэн нэрээ OTCG маань гээд зөвхөн биш өөр ингээд хит хитэн дижитал төслүүдийг нь хариуцаад ажилладаг байсан. Тийм. Тэгээ бүр улам надад гоё байсан. Бүх юм тий очиртай тий. За окей. Тэгээд маш чухал цагийг зориулж дүү нартаас үн цэнтэй мэдээг өгсөнд баярлалаа. Тэгээд энэ амнаас нь гарсан бүх үгс та нарт бас
хэрэгтэй үедээ хэрэгтэй болох болтугай гэж хүсэж байна. Баярлаа. За баярлаа. Баярлаа.